Сая цагтаа бид зочинтойгоо ярилцсанаа. Өрхийн тариалалт гэж юу вэ гэдгийг танилцуулах гэж байгаа. За манай студид Монгол ногоо төслийн ажилтан бяцхандаа ихч маань ирсэн байгаа. Өглөө нэмээд сайхан амарсан та. Баярлалаа. За. Өрхийн тариалалт гэдгийг та нэг ингээнээр тайлбарлаад өгөх. За ер нь бол өөрийнхөө үгнээс утга нь бол ойлгогдож байна. Гэхдээ яг ямар процедур, ямар үйл ажиллагаа явагддаг вэ? За энэ тариалалт гэдэг чинь сүнсний ногоо ерөн газар тариаллын ажлыг хэлнэ. Гэхдээ өрхийн гэдэг нь ерөөсөө өрх гэдэг чинь одоо шинжлэгдсэн хэмжээгээр бол 0.7 га газар байгаа шүү дээ. Тэр зай талбайгаа ашиглаад тариалт эрхлэгийг өрхийн тариалан гэж нэрлэдэг байна. Таны одоо яг 0.7 га газартаа яг хичнээн метрийн газартаа ногоо тарьж байна. За би бол яг 0.7 гахын 0.14-т тарьж байгаа юм л да 300 м квадратын чөлөөлчихөж байгаа юм. Хүн одоо Улаанбаатар очноос бэрхшээл байгаа шүү дээ. Өрхийн тариалан эрхлэгч хамгийн хүнд асуудал басна асуудал байгаа. Тэгэхээр одоо өрхийн тариалан эрхлэгчд ер нь төмс хүнсний ногоо тариалахыг хүсэж байгаа хүмүүс маань ногоо тариалахтай төмс хүнсний ногоо тариалахтай нөгөө одоо усны асуудал маш хүндрэлтэй байгаа. Тэгээд тэр усаа зөөхөхийн тулд нөгөө баг талбайд л тарих шаардлагатай байна л да. Тэгэхээр яг өрхийн тариалагчд бол нэг 200 м квадратаас 300 м квадрат газар тариалчих юм бол илүү хангалттай. Бүр хангалттай тариалагчд бол 50 м квадрат тарьсан ч болно. 50 м квадратаас 1 м квадрат газраас одоо 5 кг ургац авч чадаж байх юм бол 250 кг ургац. Тэгэхээр 250 кг ургац чинь 5 ам битээ өрхийн жилийн хэрэгцээ шүү дээ. Оо тийм. Тэгэхээр тэр технологийн дагуу тарьж хөрсөө зөв боловсруулж нөгөө төмс хүнсний ногоонд хэрэгцээтэй шинэ хичээлийн бодис одоо бүрдүүлж өгөх нь хөрсийн зөв орчинд ургуулах тэгээд нөгөө усын зохицуулах, эрхийн зохицуулах, дулааны зохицуулах яг тэр чиглэлээр зөв сайхан тариалж чадах юм бол газар багтахгүй. Тийм дээ, тийм дээ. Тэгэхээр таны хувьд таны газар таасаа хэллээ шүү дээ бас тийж түүний тэр анхны тариалтаасаа илүү жоохот том юм байна. Тэгэхээр та өрхийн хэрэгцээнээс гадна бас өөр айлдын хэрэгцээг хангаж байгаа юм байна. Оо хангалтгүй яах вэ? Ерөөсөө манай гэр бүлийн орлого чинь тэр хашаа шүү дээ. Тий. Тэгээд бид нар чинь ногоогоо тарина, эдэн хэрэглэн хүүхдтэй өгөн зарна. Хөрөн жилдээ боломж орлого болчихно. Яг хичнээн төрлийн ногоо тариалж байна та. За би бол одоо тэгээ хоббигараа тарьдаг чинь л олон төрлийн ногоо тариална. Нэг 20 гаруй төрлийн ногоо тариална. Тийм үү? 20 төрлийн мод тариална. За 20 гаруй төрлийн ногоо гэдэг чинь тэгээ өгөрцөө, помидор, чинжүү, байцаа гэтэл 5 6 төрлөө шүү дээ. Цэцэг байцаа, брокколи, навчит байцаа, мөрөнд байцаа. За тэгээ төмөс тарина, дээрээс нь мандин гэхэд 2 3 төрөл тарина. Дээрээс нь банду, шош, редис, луун гэхэд 2 3 төрөл гээд тэгээд жижигээр тариад янз бүрийн ногоо хэрэглэж сур. Хүмүүс бас хэрэглээ сургах бас хүмүүс сонирхоод ирэхээр ярьж хэлж тайлбарлаж өгнө. Ааха. Бүгд хүлэмжинд тарьж юм уу? Ер нь яг ямар байдлаар та тарьж байна? Үгүй хүлэмжинд бол ерөөсөө тэгээд манай нөхцөлч өгөрцийн помидор тарьна. Гэхдээ помидорын зарим сорт гадна тарьж болно шүү дээ. Өрцөний богино сорт гадна тарьж болно. Өрцөг 2 3 сорт. Гэхдээ жижиг хүлэмжтэй хүлэмжинд бол өрцөний помидор тарьж байна. Өвлийн цагт тариалт бол зогсох уу? Өвлийн цагт тариалт зогсно. Гэхдээ өвлийн цагт бол тариалах боломжтой. Үгүй тийм үү? Тий, манайх өөрөө гэр хороолт ажилд амьдардаг учраас тарихгүй байгаа. Гэхдээ одоо байранд амьдардаг айлууд цанхан дээр ногоо тарих боломжтой шүү дээ. Байнгын сайхан тогтвол дулаантай. Төмс хүнсний ногооны урах орчин чи ерөөсөө нэг 19-с 25 градусын дулаанд урах ёстой. Яг хүн амьдрах орчинтой ижилхэн дулаан шаарддаг учраас цанхан дээрээ тариад нөгөө бууцаа, юуцаа, жууцаа тэгээд одоо навчит салаатыг тарих боломжтой. Навчит салаатыг тарих чинь доороос нь нэмэгээр нь л навчаа таслаад идээд байна шүү дээ. Тийм үү? Та энгийнээр нь заагаад өгөөч. Одоо бол яг одоо орос улсанд амьдарч байгаа айлууд цонхон дээр ногоо тарих гэдэг бол тийч сайн төсөөлөхгүй. Би л төсөөлөхгүй байна. Харин тийм ээ. Эднэрийг одоо хүмүүст ингээд үзүүлэлт танилцсан материал авчирсан уучлаарай. Тэгээд ер нь бол бид нар хойш дараа нь ойлоод цаг тоглож байгаа. Би одоо бас ингээд энэ жилээс эхлээ байранд орсон байгаа. Яг өрхийн тариаланг одоо яаж эрхэлтийн гэдгийг бас хүмүүс үзээшээ нэг өөрөө хоббигаа одоо өөрийнхөө шаардлагаар нас залуу байхтай тэр эрхэн тариаланг эрхтээд ингээд явчлаа. Одоо энэ жилээс ингээд байранд орчиж байгаа юм чинь яг цонхон дээрээ тариад бас хүмүүст үзүүлэе гэж бодож байна. Би тэгвэл танад орчих. Тэгэхгүй хоёроо тариад ихчүүл тэгээд би яг энэ нэвтрүүлэгт орно гэж мэдсэнгүй л дээ. Мэдсэн бол нэг сарын өмнөөс тарьчдаг байт. Гэтэ 2 3 хоногийн өмнө одоо нөгөө гадуураас тариад зараад эхэлж штэ хөрсийг бэлдээд үрийг бэлдсэн. Одоо шууд заахад бэлэн болж байна. Салаат 3-ыг би сая худалдаж авсан бүр хөрсийг бэлдсэн савтай тариалсан байгаа соёолж байгаа.
Одоо соёлж байгаа. Дөнгөж соёлох төдий байгаа. Одоо нэг 15 хоногийн дараа идээд эхэлсэн шүү дээ. Тэгэхээр юу яа гэвэл та зуны цагт ногоогоо тариалдаг гэж байна. Хэдэн удаагийн урах захгүй юм. Ямар ногоо тарахаас шалтгаалдаг. Хүмүүс одоо бид байнга хэрэглээ төмс байж, луун байж, байцаа байж. За луун бол нэг 2 удаа авчих болно. За хөлөмжинд бид нар 2 сараас 2 сарын сүүлээс эхлээд тарчих юм бол 6 сар тураачж байгаа. 6 сарын сүүлээр тарчвал 9 сар турааж болно. За манжин яг ингээд тарих гэвэл бас тийм боломж байгаа. Гэхдээ манай орны нөхцөл навчид ногоогоор 2-3 дахин гарч байгаа шүү дээ. За манайх бууцаа юу цаг бол жилдээ 3-4 тарчиж байгаа шүү. За жууцаг байна ерөөсө одоо яг тагтан дээрээ тарьж болно. Талбай дээр тарихаас ахын огтлоод идээд байхад дахиад ургаад байдаг болноос тарина. Тэгэхээр бицэн дагч та бидэнд хэлэхгүй юу? За яг одоо таны ярьж байгааг сонсоод өөрсдийнхээ ядаж өрхийн хэрэглээг бид нэр хийя гэд ирэх одоо зунаас хавраас ногоо тариаж эхлэх гэвэл юу бэлтэх вэ? Тухайн айл яах ёстой вэ? Хөрсөө яаж бэлдсэн зүйтэй та бүрийн эхнээс нь заадаггүй. За би яг одоо хөрс бэлтгэхэр үйл хэцүүлтэй манай Монгол орн чинь тий. Гэхдээ яг одоо мэрэгжлийн байгууллагуудаас мэрэгжлийн хүмүүс тандаад жишээлбэл одоо Монголоо засгийн хэрэгжиж байгаа шүү дээ. Тэрний мэрэгчлэнүүд байдэн тэдний ажилтнууд байдэн тэдрээс асууж болно. Туршлагатай ногоочдоос асуугаад ингээд бэлэн өрсөлдөд авч тарьсан дээрэлтэй яг өрхөн дээрээ тэгэнгүүтээ бэлэн өрсөлдөг аваад тарьж болно. Өрөөр тарих ногоонуудыг хөрсөө бэлдээд тарьж болно. Монгол орны нөхцөлд 4 сарын 20-наас эхлээд ил талбай хөрс бэлдэх болно. 4 сарын 4 сарын 20-наас эхэлж бэлдээд за 5 сарын 1 гэхэд өрсөлдөгөө тариаж болно. Тэгээд сайхан одоо дэвшилтэд аргууд байна шүү дээ. Жижиг түнэл ашиглаад эрт соёлуулж болно, хүчтэй хөрсөн соёлуулж болно. Тэгэх юм бол 4 сарын 20-наас эхлээд тарьсан байхад бид нар 6 сарын 1-нд эхнийхээ ногоог мэдээд эхэлж байна. Ер нь их арчилгаа шаардахгүй ногоо анхлан тарьж байгаа хүмүүс ямарын төр хариул зүгээр. Таавал олон жил болсон бүр 20 30 жил ажилласан шүү дээ. Мэргэжлээд ажиллахаас гадна бас өөрөө тарьсан болохоор үгүй арчилгаа шаардах гэдгүүгээ би нэг сонсох дурггүй. Ягаад гэвэл эн чинь яг цаг тухайд нь л хийчих юм бол нэг арчилгаа шаарддаг. Угаасаа ерөөсөө гаднаа нэг 50-100 м квадрат газартай хүн бол өглөө гарч нойлдоо орчоод буцаа багжаа бариад эргүүлээд хэр сэрүүлтэй ихэд 10 минутын ажил, 15 минутын ажил. Тэгээд хөрс сэрэл, ус барих чадвар нь сайжраад, зэрлэг нь устдал нөгөө хөрс сэр болчихж байгаа юм чинь ургамлын үндэс одоо чухал шаардлагатай нөгөө хөрс маань сэрэгчээр хүчил төрөгчээр хангагдаад тэгээд булцууд ургамал маань дүн цэрт ургамал маань томрох нөхцөл бүрдээд ургалт нь эрчимжид ингээд явчихна. Гэхдээ яг тариал эрхлэх юм бол одоо энэ жил амжаагүй хүмүүс зарим нь бэлдсэн байгаа дөө манайх ч өрхийн тариалан зарим мундаг штэ. Амжаагүй хүмүүс хараа өмнө жил нь хөрсөндөө нөгөө бордоо хийцэн байх шаардлагатай. Бордоо гэдэг чинь тухайн ургамлынхаа шин тэжээлийн бодисыг бид яах юм бол одоо хоол тэжээлийн бэлдчихэж гэнэ гэсэн үг шүү дээ. Хангалттай шин тэжээлийн бодистай хангалттай сайн элдэн шүүлсэн хөрсөнд маань элдэн шүүлэн хөрсөнд боловсруулна. Бүр хэд боловсроод ургамал ургахад сайх тохиромжтой болсон хөрсийг элдэнсэн хөрс гэж нэрлэдэг байна. Тийм хөрс чинь бол хавар ерөөсөө сэрүүлээд тарчин. Тэрээс өчгөө арчилгаа шаардаа. Тэгээ ургамалд одоо хизээ ямар арчилгаа шаардлагатай вэ? Тэрний зөв хийж л чадах юм бол ер нь ажил бага шүү. Өрхийн тариаланчтай ерөөсөө зөвөр л чөлөө заваараа л хийчих гэж байна. Та хэлээд байна л та өөрийн ажлыг дуртай хийдэг нь одоо бүр мэдрэгдээд байна. Тэгэхээр таны одоо өөрийнхөө маш цэвэр эрүүл бүтээгдэхүүний та гэр бүлийнхэнтэй өгч юм. Дээрээс нь та сая хэлсэн шүү дээ. Өөрийнхөө тариалтаараа бид бас өөрийнхөө санхүү бүрдүүлж байна, амьдарч байна гэж хэлж байна. Дээрээс нь таны ер нь эрүүл мэндэд таны сэтгэл зүйд ямар зүйлийг өгд юм бэ? Өрхийн тариалт гэдэг зүйл. Гэхдээ ер нь бол эрүүл мэндэд гэхдээ их сайн. Би залуу байхдаа ногоо энэ мэрэгжлийн эзэмшил ногоо тарихыг л заадаг гэсэн болохоос биш ногооны хүний эрүүл мэндэд ач тустай талаас нь ерөөсөө одоо мэддэггүй байлаа, хардггүй байлаа. Тэгсэн чинь одоо хэмжээний 40 хүрээд ирэхээр айгүйх даралт ихсээд би ч одоо баг надад одоо телевизээр харж байгаа хүмүүс мэдж байгаа юм. Бяцхан багш одоо даралт ихлээл гэдэг нь ерөөсөө хөрөн манжигээ эдсээр байгаа л байхгүй. Даралт байхгүй. Одоо би даралт ихсгээ болцсон. Тэгээд бид нар тарихыг мэддэг, эдхийг мэддэг, бараг хөрөн манжин гэж хүмүүснээс сарын эдхийг давтдаг. Би ч анх идчих захтай тэгдэг байсан. Одоо тэгээд хөрөн манжингаа идээл тэгээд тэр бууцаа явууцаагаа идээл тэгээ би ч бас нэг 190 хэд 100 кг хэмжээтэй байсан шүү дээ. Тэгээ шинэ одоо энэ ногоо ерөөсөө бид нар ногоо хэрэгтэй гэхээсээ түрүү шин тижил талаас нь одоо их бодох хэрэгтэй юм шиг байна. Эрүүл мэндэд хэрэгтэй. Тэгээд тэр бууцаагаа чинь сайхан миксертэй л идээд байгаа. Тэр уураг нөгөө бидний одоо уургийн нөхөд ирэхээр нөгөө өөх маань бас задардаг.
Тэгээд эргүүлээд нөгөө жим маань хэвийн болж эхэлдэг, зүс царай маань сайхан болж эхэлдэг. Одоо би нөгөө агроном гэсэн төрөө бараг сайн дураараа эрүүл мэндийн зөвлөх болох нь бодлоо. Таж зөвлөх завгүй яваад байгаа. Тэгэхээр та өргөн мэндийн ямар байдлаар хүнсэндээ эргэлж байна? Хөрөн мандыг талтай бүр яг. Уу ерөөсөө л шууд миксертэй тавьчихна. Сайхан жигэн чинь хальстай. Хальсан тэгээд хуулж аваад тэгээд тэрүүгээ тёрхтоод тэгээд жоохон сарамжтай болол салаад хэлбэрээр идчихнэ. Үгүй бол зүгээр хэрчээд сайхан буцалсуусандаа хийж байгаа дуучин. Өвөл яадгүй хөр хатаачин. Хатаасан хөрөн манжингаа жоохон аваад халуусандаа хийж тавьж байгаа л уучин. Одоо ер нь тэгээд өвд тэгээд бид нар тархаас төрүүл хадгалах нь бас чухал шүү дээ. Тийм яг үнэ. Хадгалт яах вэ нөгөө хөлдөөж хадгалах, хатааж хадгалах, үгүй яг зойронд хадгалах, өөрийн гэсэн гэрийн доор зөв зойртой тэр нь одоо янз бүрийн мөнгө зэрэгөө цэвэр тэргээ зойроо хамгаалж сурах хэрэгтэй. Тэрэндээ нөгөө одоо сүүлийн төгс том ногоо гэж ярих болж тэ бидний байнгын хэрэглээд нөгөө хадгалаас сурцсан ногоогоо зойрондоо хадгалдаг. Бүр зарим ногоонууд одоо хөлдөөж хадгалаад хатаах гэсэн шаарга байж байна. Их байна. За бицундагч маш их баярлалаа. Эргэжтэй танахаар зочлээ. За тэгээд яг орон сууцсандаа цогны тавцан дээр хэрхэн яаж тариалахыг бас та бидэнд зааж өгөөрэй. Тэгээд хамтдаа баярлалаа. За бид Монгол ногоо төслийн ажилтан бицундагчтайгаа маш хэрэгтэй сэдвийн ногоо ярилцлаа. За арай одоо өргөжлүүлээд дотоодын мэдээлэл авдаг авч үзье.